За, тэгэхээр өнөөдрийн арга хэмжээний зорилго бол бид нар Апо Dairy компани үндсэн үйл ажиллагаа болох сүү сүүн төрлийн бүтээгдэхүүнүүд маань хэрхэн ирээдүйд хөгжиж, тэр дундаа Монгол хүний эрүүл мэндэд суурилсан бүтээгдэхүүнүүд бий болж байгааг танилцуулж байна. Апо Dairy Монгол сүүний үйлдвэр нь Улаанбаатар хотын эргэн тойронд байрлах 200 км-ийн хүрээнд байрлаж байгаа малчид фермерүүдээсээ өдөр тутам буюу өглөө бүр шингэн сүү хүлээн авдаг. За, энэхүү шингэн сүүг хүлээж аваад бид 24 цагийн турш тасралтгүй үйлдвэрлэлийг хийж хэрэглэгчдэд олон төрлийн бүтээгдэхүүнийг гаргаж байгаа. Апо хувьцаат компани болон Апо Dairy компани нийгмийн харилцааныхаа хүрээнд Архангай аймгийн Чолууд суманд гэр үйлдвэрлэл төслийг 2022 онд эхлүүлсэн байгаа. Бид энэ төслийнхээ хүрээнд нийт 30 өрхийг гэр үйлдвэрлэлийн стандарт буюу үйлдвэрлэл эрхлэхэд тохиромжтой гэр үйлдвэрлэлийн стандартыг айл бүрт тохижуулан хэрэгжүүлснээр хөдөө орон нутагт байгаа өрхүүддээ хуванцар савны хэрэглээг 100% халж, мөн малчин эмэгтэйн хөдөлмөрийг хөнгөвчилсөн саалтуурын хөгжүүлэлтийг гүйцэтгэсэн байгаа. Бид бүхэн одоо хэрэглэгчдэд өдөр тутмын сүүн бүтээгдэхүүнээрээ эрүүл мэндээ дэмжих, за ашигтай шим тэжээл, за уураг тос тэр бүхнийг авч байгаасай гэсэн үүднээсээ маш олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг гаргаж байгаа юм аа. За, үүнээс онцгойлон дурдвал хонин нуга бяцлаг байгаа. За, хонин нуга бяцлаг маань Монголд анх удаа Европын технологиор тэм байгуулагдсан үйлдвэрээс гарч байгаа cheddar, gouda, mozzarella гэсэн гурван төрлийн бяцлаг байгаа. Энэхүү гурван төрлийн бяцлагыг бид нар хэрэглэгчдэд цэвэр үнэний 100% сүүгээр хөрөнгөлж, бэлтгэж, бойжуулан хүргэж байгаа. Сүү сүүн төрлийн бүтээгдэхүүнийг эрүүл мэндийн суурьтай, тэр дундаа хүний зайлшгүй авах ёстой шимт бодисуудыг шингээсэн, бидний хүүхдүүдэд мөн сахаргүй эрүүл сүүнүүд гаргаж байгааг харилцагч нартаа танилцуулах Апо Dairy компанийн хувьд бол бахархалтай байна. Энэ бол Baby Shark. За, дэлхий дахинаа байгаа хүн болгон хүүхэд бүр Baby Shark-ын дууг бол мэдэж байгаа байх. За, Apo Dairy компани нь Baby Shark дүрийн одоо лицензийг албан ёсны эрхтэйгээр авч Baby Shark-ын сүү сүүн бүтээгдэхүүнийг хүүхэд багачуудад зориулж байгаа. За, энэхүү сүүн бүтээгдэхүүний хамгийн гол онцлог бол ямар ч сахарын нэмэлт байхгүй, сахаргүй ийм олон төрлийн ашигтай одоо амин дэм витаминаар баяжуулсан сүү болсон байгаа. За, Pro Plus брендийн хувьд бол орчин үеийн залуус шинэ үеийнхэндээ зориулсан маш олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг бас гаргаж байгаа. Сүү уухаар гэдсэн дүүрээд байдаг сүүнээс татгалздаг хүмүүст бид бүхэн сүү уухад ямар ч асуудалгүй болсон гэдэг үүднээс lactose free сүүг бол худалдаанд гаргасан байгаа. За, мөн сүүлийн үед бол одоо Монгол орны орчин нөхцөл, агаарын бохирдол, хөрсний бохирдол гээд маш олон одоо бохирдлын эсрэг бид бүхэн цоо шинэ бүтээгдэхүүнүүдийг бас хөгжүүлэн ажиллаж байна. За, антиоксидантаар баялаг healthy milk буюу бид бүхэн эрүүл мэндийн сүү гэж сафрон цэцгийн одоо орц найрлагатай сүүг бас хэрэглэгчдэд танилцуулж байгаа. За, сафрон цэцэг нь бол дэлхий дахинд маш үнэтэй орц найрлагад ордог ийм гайхалтай ид шидтэй орц найрлагатай сүү байгаа. За, мөн бид цаашид сүү сүүн төрлийн бүтээгдэхүүнүүдийг таны эрүүл мэндийн хамтрагч байх ийм шинжлэх ухаанд суурилсан бүтээгдэхүүнүүдийг хөгжүүлж орчин цагийн брэндүүдийг бол бүтээж байна. Энэ бол Монголын сүүн сүүн бүтээгдэхүүний зах зээлийн шинэ эрен гэж бид нэрлэж хэлэхдээ таатай байна. Ингээд та бүхнийг өдөр тутамдаа хүний зайлшгүй хэрэглэх ёстой 250 мг сүү сүүн бүтээгдэхүүнийг хэрэглэж өөрийн эрүүл мэндээ дэмжээрэй гэж хүсэж байна.